Аузыш там бүтін хараа мүлдангай алтхай, бейс түгүлч бадаршын жаргалмаан, энэр үзэг шаа бүхэндай уулзуулж, эстүүдэдэй эрлсхаад, монголуусын засхийн гадарин гишүүн, монголуусын шадар сайд, үлзий сайхны, энх түшнийг эстүүдэдэй уэрлаа, энэ цагт цаг зау гаргаж ерсанайдих уэрлаа. Үнэхэр үсэн анцхоа камерс цаг наргуул ажилаж байналдаа, яг өнөөдрийн байдлаа нөхсөл байдал ямар хуу байна вэ гэдэг дээр хоёул яриа эхлэхүү. Нөхсөл байдал ер нь амаргүй шүү дээ. Би түрүүн сэтгүүлчтэй уулзах үедээ хэлсэн. Зөвхөн Монгол улсын хэмжээгээр ингээ хараад үзэх юм бол харьцан гоо хяналтандаа байна. А гэхдээ Монгол улсад хэдийд одоо байдал бүрэн тогтворчихгүй гэвэл дэлхийн улс орнуудад энэ одоо өвчний хяналтандаа авсан энэний ард гарсан цагт л тэр үед л Монгол улсад одоо байдал гайгүй боллоо гэж ярина. Тийм учраас одоо бол энэ байдал их амаргүй байна. Одоо ганцхан тоо хэлээ л да энэ хараа. Америкийн нэгдсэн улсад нэг өдрийн дотор 29,784 хүн шинээр халдвар авчихсан шүү дээ. Нэг өдрийн дотор. Хятадд бол бид нар одоо санаж байна. Нэг өдрийн дотор, нэг шөнийн дотор дээд нь 4,500 орчим болж исэн шиг санаж байна. А тэгэхэд ч одоо 29,000, бараг 30,000-аар нэмэгдээд ингээд явж байгаа гэдэг чинь байдал улам амаргүй их бол улам одоо хүрээгээ тэлж байна. Хурдстай тархаж байна. Одоо 204 орон бүс нутаг дэлхийн 204 орон бүс нутаг одоо хамрагчлаа. Нүүбийн гишүүн одоо 195 гэж ярьдаг юм. А тэгэхээр бол нөгөө газар нут бүс нутаг нутгтайгаа ингээд орохоор л 204 болчих. Цөөхөн хитгэн одоо орон цаана үлдэж байна л да. Тэгэхээр одоо байдал бол ер нь улам л төвөгтэй, төгшөөртэй ийм л болчих. Монгол бас дэлхийн өнцөг булан бүртээгээ бас Монгол одоо эх орон дээр гэсэн хөсөл дээр гэдэг бас тусгай үргийн онгоц гаргаж чартер нэслэг гаргаж бас авчирч байна тийм ээ. Яг өнөөдрийн байдлаар нийт 1600 гаруй хүнийг бас Монголд авчирлагдаг юм тоо баримт гарч ирж байна. Өнөөдрийн нэслэг тэр дундаа дамжин өнгөрч ирсэн иргэд олонтой юм байна. Нөгөөдөөгөр тухайн улсдаа шинжилгээ хийгээгүй иргэд бас ирж байгаа нь бас том эрсдэлээ. Тий, нийтээ бол одоо энэ хоёр дахь удаагаа чартер нэслэгийг хийж байгаа. Эхнийхэр бол 1000 гаруй сая бол Японоос гэсэн үг тийм ээ. Үгүй ээ. Нийтдээ 1000 гаруй гэдэг чинь бол 4 нислэг гэж шүү дээ. За. Энэ чинь Солонгос, Япон, Ишиг, Берлин, Берлин, Москва, тэгээд Турк гэж ингэж хэлснээр л 1000 гаруй 1000 шахан болж байгаа. За, сая бол 2 нислэг хийлээ. Энэ чинь ингээд 500 гаруй явчлаа шүү дээ. 500 илүү гарахаар чинь ингээд 1500 гаруй хүн хүрээд ирлээ. Одоо дахиад нэг нислэг ойрын хугацаанд хийн бүгд найрамдах Солонгос улс руу хийн. Тэгээд дахиад бэлтгэлээ хангажгаад дахиад ингээд юм үе шаттайгаар хийн л дээ. Тэгэхгүй бол манай чинь нөгөө онгоцны доо хэдвүлээ нисэх баг тийм ээ хэдвүлээ гэд ингээд бодохоор бол бас яг хүссэн хэмжээгээр тэр ард иргэдийн гадаад байгаа иргэдийнхэн хүссэн хэмжээгээр ийм чартер нисдэг бол хийж үнэхээр амжихгүй. Үнэхээр хиймээр байна, авчирмаар байна. Гэхдээ боломж хамс бай. Өнөөдөр ирсэн иргэдэг шинжилгээнд тавруулах боломж юм хэрэг. Тухайн улсдаа шинжилгээнд хамруулж иж Монгол руу нисэх нэ гэсэн боловч өнөөдөр ирсэн Токиогоор ирсэн онгоцонд бас тийм шинжилгээнд хамруулгүй ирсэн хүмүүс байгаа гэсэн. Тийм бид бол ер нь тийм л нэг зорилт тавьсан юм байна. Аль бол ер нь л одоо шинжилгээтэй тийм л иргэдэд авчирыг. Ягаад гэвэл энд одоо байдал хүндрэх учраас гэдэг ийм зорилт тавьсан, ийм шаардлага тавьсан. Бүгд найрамдах Солонгос улсын хувьд бол болж байна. Тэндээ шинжилгээ авах. Шинжилгээ өгчч болж байна. Солонгосууд бол шинжилгээд өгчч байна. Аа өчтөр ирсэн онгоцноос гэхэд бол чинь ердөө 18 хүнээс болсон шинжилгээтэй ирсэн. За 18 гэдэг бол нөгөө транзитаар ирсэн онсууд байгаа, нэг хэдэн хүүхдүүд байгаа. Ээж аав нь шинжилгээ хийлгэсэн юм нэ. Хүүхдүүдэд шинжилүүлээг байсан л да. За ингээд 18 болж байгаа. За Солонгост бол болж байна. Ахад нислэг хийхэд ч гэсэн Солонгос бол боломжтой гэж үзэж байгаа. Шинжилгээ өгөөд явуулна. Тийм, шинжилгээ өгөөд ингээд явуулж. Гэхдээ энд бол тайвшрах ёсгүй шүү дээ. Шинжилгээ өгсөн юм байна. Энд авчирна. Ахаа тусгаарлна. Сэжигтэйгэн хөсөөт рүү аваачна. Ахаа шинжилгээ авна. Ингээд явна. Тэгээ 21 хоног болно. Хугацаагаа 21 болгоцсон шүү дээ. Аа энэ бидний энэ тавьж байгаа зорилт шаарлах хэрэгжиж болохгүй байгаа улсууд бас байна. Жишээлх юм бол Европын улсууд байна. За Япон байна. Одоо өнөөдөр ирж байгаа Японы энэ онгоц бол пиг дүүрэн л ирж байна. 260 гэдэг чи сая. 266 иргэн ирлээ. Манай улсын иргэд. За бид нар бол Японы талд их олон удаа ийм одоо хөсөлтэй тавьсан. Шинжилгээ аваад өгөөч. Японы тал олон удаа хэлсэн. Боломжгүй. Бид нар ямар нэгэн өвчний сэжиггүй иргэдийг бол шинжилгэх тийм юм байхгүй. За тэгвэл бид нар өөрснөө оншлуураа аваад ингээд очиё. За бидний одоо аваачиж байгаа оншлуурыг одоо хил гаргаж өгөөч. Боломжгүй. За тэгвэл боломжгүй бол
тав хүн оншлуур гаргаад өгөөч ээ би тодлж аваад ингээд элчин сайдын яам дээр ч юм уу оншлий гэсэн боломжгүй гэсэн. Тэгээ одоо ер нь боломжгүй гэхээр нэг тэр улсын маань хууль журам дүрм тийм учраас одоо тэндл бид нар аргагүй захирагдал сая энэ 266 иргэнийг бол аваад ирлээ л дээ. Маш их өндөр эрсдэлтэй ийм нислэг сая хийгдлээ. Энэ дотор ялангуяа тэр Америкийн нэгдсэн улсад Европт байсан олон хүн орж ирж байна. Тэгээ ялангуяа Америкийн нэгдсэн улсад байсан иргэд их олон ирлээ шүү дээ. Тийм учраас их өндөр эрсдэлтэй яаран тэр улсуудыг ялангуяа Америкаас ирсэн тэр одоо голомтлон тархаж байгаа орнуудаас ирсэн иргэдийг бол бүгдийг нь хөсөлт рүү шууд аваачиж байгаа. Тэнд яаралтай оншлогоо хий. Халдвар хамгааллын асуудал, ариутгал халдваргүйжилтийн асуудлыг өнөөдөр энэ Токиогийн төлөвлөгөөр ер нь хэрэг хийсэн бол эргээд нөгөөл нисэх багийнхан болоод тэнд ажиллаж байгаа баг хамт олыг бид хамгаалах хэрэгтэй. За ер нь тэр талын юм бол бас нэлээд сайн хийгдэж байгаа. Тийм бэлтгэл бол нэлээд сайн хангагдсан. Ер нь бол байгууллагууд яг хий хийх ёстой юмудаа бол бүрэн сайн хийж байгаа. Тэр талаасаа бол ер нь гайгүй. Хамгийн гол нь энэ одоо ирсэн иргэдийн дотор одоо халдвар автсан хүн байна уу баяа? Олон байна уу? Гэтгэл асуудал байна. Яг уу зүгээр ингээд тэр жишээлх юм транзит иргэдэг бол онгоцны дотор тус тусан суулгаад ингээд бүгдээрээ масктай, бэлэтэй, хоорондоо харьцахгүй, тэрвэрлдэхгүй. Тэгэл одоо ирж байгаа ус учраас тийм учраас яг онгоцны дотор тарна гэдэг асуудал бол харьцсангүй гайгүй. Ер нь төрүүчийн ирсэн улсуудын бүгдийн яг хэдний өдөр халдвар авсан бэ гэдгийг нь бол дараа нь тогтоогоод байгаа шүү дээ. Тэгэхэд бол бүгдээрээ өмнө онгоцны цуухаас өмнө халдвар авсан байна гэдэг нь өдөртөө сартаа ингээ гараад ирчихэж байгаа. Тийм учраас энэ онгоцны дотор авах асуудал бол байхгүй. Халдвар гүйцэтгэлийн ажил бол сайн хийгдсэн. Тусгаарлалтын ажил сайн явж байгаа. Хамгийн гол нь өмнө нь яажсан бэ гэдэг л асуудал байна. Үнэхээр тэгэхээр элементийн байгууллагын ерөнхийлөгчийн хэлж байгаагаар энэ цаг үед ямар нэгэн байдлыг ажил төлөвлөхөөс илүүтэйгээр бид нар бэлэн байдлыг л бас шалгаад байна гэдэг зүйлийг ярьсан шүү дээ. Тэгэхээр цаг үе хөдлөд өөрчлөгдөд байгаа учраас тийм ээ. Энэ Монголд бол дандаа зөөвлөгдөн орж ирсэн тохиолдлууд байгаа. Дандаа зөөвлөгдөн. Монголын эмчтэр одоо сошиалд явж байгаа мэдээлэл харахад Монгол эмчтэр мундаг юм а зөөвөрлөж авчраад итгээгээ гаргалаа гэдэг юм сайн мэдээлэлс би ярих гэдэг юм да. Зөөвөрлөгдөн авчруулахгүй байх тэр боломжийг хангахын тулд бидэнд юу хэрэгтэй вэ? Оншлуур хангалттай байж чадчихна уу? За зөөвөрлөгдөхөөс одоо хамгаалах гэх тэр бол хэцүү байна л да. Сая миний хэлдэг шалтгаан тийм ээ. Тэндээ жишээлх юм бол тухайн орондоо оншлуулах тэр бололцоо бол олдохгүй болж шүү дээ. Зарим ер нь ихэнх орон дээр бол тэгэхээр энэ эрсдэл бол байсаар байх болно. А энд ирсэн хувьд бол ирсний дараа бол тэр оншлох барих тэр талын юм бол одоо бол сайн болсон. Ер нь бол одоо сая энэ тэр нэстгүүдэр бол хэрэгцээтэй тарай тэр багж хэрэгсэл юмуд бол нэлээд татаад ирлээ шүү дээ. Бүр одоо бидэнд урд нь байдгүй байсан эмүүч ирчлээ. Бүр нэлээд үр дүнтэй гэдэг нь бол тогтоогдоод байгаа тийм эмүүч сая бол онгоцор хүрээд ирлээ. Тийм учраас энэ талтаа бол бэлтгэл бол ер нь боломж юм. Энэ оншлуур дотроо бол бас янз янз байна л да. Манайд одоо тэр машин байдаг тэр оншлуур байна. Бас манайхт яг ингээд тэр оншлуур нь ирлээ ч гэсэн тэр машин байхгүй тийм оншлуурууд бас байж байна. Тэр өнөөдөр жишээлх юм бол өчтөр тэр над харддуулж өгөөдсэн тэр Солонгосын CGN гэдэг компани оншлуур бол тэр чинь хурдвчсан оншлуур биш. Энэ бол үндсэн оншлуур. 3-аас 4 цагийн дараа гараад ирнэ. Энэ юугаар ачаал өгдөлтэй байна вэ гэхээр жишээ нь одоо өвчний шинж нэлрээгүй байгаа өөрөө тараагч автсан хэрнээ тээгч болоод шинж нэлрээгүй тээгч болоод ингээ яваад байгаа хүмүүс их бол гарч ирэхгүй байна шүү дээ. Тэр хурдвчсан оншлуур дараа. Тэгэх юм бол энэ суурин оншлуур PRC гэж манайха яриад байна шүү дээ. Энэгээр бол халдвар автсан л бол өвчлөөгүй ч гэсэн шууд гараад ирэх. Тэр талаас бол найдвартай ийм оншлуур бол бусад хэрэгсэл бол орж ирж байна л да. Боломжтой. Өнөөдөр дэлхийн улс орнд амьдарч байгаа ч гэсэн Монгол их хөрөндөө иргэ гэсэн иргэдийн тоо нэмэгдэж байна. 3000 бол одоо 6000 гаруй болчлаа гэдэг ийм тоо баримттай шүү дээ. Эдгээр улсуудыг бүгдээрээ л их хөрөндөнд авчрах их хөрөндөө ирэх сонирхолтой байгаа. Ямар арга хэмжээ авах вэ? Бидний ямар боломж вэ? Энэ чих их богино хугацаанд их хурдтай нэмэгдэж байна. Одоо нэг 20 хоногийн өмнө бид нар тооцоо гаргахад 3000 орчим иргэн гэж хэлсэн юм. 3000 гэж хэлсэн. Тэгтэл өнөөдрийн байдлаар бол эн чинь 6154 гэсэн баха тийм ээ. Ийм иргэн яаралтай их орондоо ирмээр байна гэж дэлхийн 47 орноос байна. Тэгэхээр энийг бол Турк хэл авчирмаар байна. Турк хэл авчирна. Тэгтээ тэр боломж нь бол үнэхээр хомсдол.
хомс байгаад байна. Тэр боломж бүгдийн авиад ирэх богино хугацаанд тэр бололцоо боломж нь хомс байгаад байна. Энэ яагаад ингэ нэмэгдээд байна вэ гэхээр тухайн орнуудын байдал хүндэрчин. Шинэ Америк нэгдсэн улс чинь өөрийгөө яайдаг гэж шүү дээ. Тийм биз? Хоногт 29,784 нэмэгдчихэ гэдэг чинь бүр аимшиг юм болчих шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэнд байгаа улсууд маань ингэ гарч чадахгүй бай. Сургууль нь ажиллах тартсан. Дотор байрнаас нь хөөж юм. Ажил байхгүй болж юм. Орлого байхгүй болж юм. Тийм ээ. За тэгээд ерөөсө хөл хоронд орцсон. Өвдлөө өгөхөд эмнэлгийн үйлчлэгээ авч чадахгүй ийм л байдалд хүрч байна. За тэгээд дээр нь сүүлийн үеийн Европод босод орнууд бол тийм ялгарлан үзэх энэ одоо хандлага айхтар хүчтэй болж байна гэж. Аз царайтай улсуудыг шилжих юм бол бүгдээхэд муухай хараад ингээд өнгөрнө. Гар урч гал. Эсвэл одоо тэгээд худал дэлгүүрт орохоор бол худалдагч нь ирэхгүй. Гуанзанд ресторанд орохоор зөөгч нь ирэхгүй. Ийм л байдалтай болж байгаа учраас арга уу юу бошуухан эх орондоо ирэх гэдэг тийм л санаа илэрхийлж байна л да. Энэ үнэхээр одоо аргагүй. Тэрийг бол бүрэн ойлгож байгаа. Түрк хэн л авчирмаар байна, бүгдийг авчирмаар байна. Гэхдээ одоо үнэхээр авчрах онгоцны мантаа өнөөдөр боломж маань ийм л байна. Эрэлхэхт байгаа эмчилгээнд явсан маш олон иргэд байна. За бас жишээ дурдах юм бол Америкийн нэгэн улсын Калифорни мужийн Сайфон гэдэг арал дээр 140 залуу тэнд барилгын ажил хийхэд очсон боловч ажилгүй болсон, яахаа мэдэхгүй тэнд өвчлөл дэгдээд эхэлчихсэн. Эх орондоо армаар байна гэд хинт хантаа мэдэхгүй байна гэл ингээл мэдээлүүд их байл. Яах ёстой бол? Наадах чинь нэг ямар боломж вэ? Нэг л жишээ Америкийн наад арал дээр байгаа нэг барилгын ажиллаа гэсэн тийм ээ. 140 одоо Австралиас гэхэд одоо маш олон хүн. Сүүлийн үед энэ Чехас Америкас энд гэхэд одоо сүүлийн үед маш эрчимчтэй 500 гараа явж байна. Одоо ийм усууд яралтай ярих гэж тий. Тэгэхээр энэ бүх бүрдгэлүүдийг энэ гадаад яамдараа бол авч байгаа гэж байгаа. Бид ингээд нисгэ гэхэд нэг зовлон байгаа юм. Нисэх одоо нисгийн хилцээртэй тэр орнууд руугаал нисэхгүй бол өөр боломж байхгүй байгаа тийм. Жишээ нь Америк руу шууд нисэх бидэнд одоо тийм юу байхгүй. Боломж бол байхгүй. Энд руу шууд нисэх боломж бол байхгүй. Тийм учраас тэр Америкийн сайн тэр арал дээр очиод ингээд авиад ирэх боломж байхгүй байгаа юм шүү дээ. А зарим улс орнууд бол ингээд боломжтой байжсэн сүүлийн үед бүр ингээд хилээ хаагаад ирэв. Оруулахчгүй, гаргахчгүй ийм байдалд орсон. Тийм учраас одоо яах вэ гэдэг энэ одоо ямар арга зам байна? Өөр одоо тэр иргэдтэй туслах ямар арга зам байна гэдэг дээр засгийн газар дээр одоо ярьж байна л да. Эсвэл одоо яах вэ? Тэнд нь одоо боломжийн хэмжээ биш юм а гэхэд ямар ч хэлсэн одоо нэг тийм хаалта байх тэр нөхцөлийг нь бүрдүүлэх юм арга хэмжээ байна уу? Би олон улсын нэг байгууллагад бас хандсан байгаа. Энэ олон улсын тэр байгууллага бол ингээд тэндээ нийт нутагта ирч чадахгүй байгаа улсуудад зөв хэмжээний дэмжлэг үзүүлдэг тийм байгууллага юм байна. Тий. Бас бидэнтэй ярьж уулзсан би аль бисаар бол хандсан байгаа. Тэр хөтөлбөр ч гэсэн одоо орё л дээ. Шаардлагатай бол засгийн газраас ч одоо арга хэмжээ авъя гэж байна. Бүгдийг нь одоо татчих чадахгүй маа гэхэд ялангуяа ингээд ямар ч орлогогүй болчихсон, өвдөцсөн тийм ээ. Тийм иргэд зөвшөөр нь судалгаа гаргаж байна л дээ. Дараагийн чартер нислэгийг хаашаа хэдэд хийхэд төлөвлөж байна? Дараагийн чартер нислэгийг 8-л гэж одоо ярьж байна. Төлөвлөж байна. Тий, энийг бол бүгд найрамд солонгос улс руу хийнэ. За, ягаад 8 гэж юм нөхөр энэ чинь нөгөө нэгдүгээрт нөгөө оншлуулах хэрэгтэй. Тэр иргэд маань. Одоо ингээл өнөөдөр нислэг аваад маргааш нь шууд дахиад очдог иргэд маань оншлуулж амжаагүй байх юм бол бас тэгэл худлаа болчих шүү дээ. Тийм учраас одоо тэр боломжийг нь хангаж өгөх хэрэгтэй, хугацаа өгөх хэрэгтэй, бэлтгэлээ хангах хэрэгтэй. Төрүүчийн авчирсан улсуудыг одоо оншлий, тусгаарлий, шинжлий, өвчин автсан байх юм бол эмчлэх тэр ажлаа хийх хэрэгтэй. Тэгээд нөгөө миний төрөүний хэлдэг нисхваг маань хэцүү хүн. Нисхваг мөн ялгаа байхгүй нэг нислэгийн дараа мөн тусгаарлалтанд орно. Тэг. Өнөөдөр одоо 266 хүн орж ирэл 2000 гаруй хүн бас одоо бидний хяналтанд байгаа шүү дээ тийм ээ. Тусгаарлагдсан хяналтанд орж байгаа. Өнөөдрийн байдлаар аль бомбтууд онгорхой байгаа бол зорчих их хурцгал тэрүүгээр байгаа юу? Байхгүй. Бүгд хаагдсан байна. Одоо хамгийн сүүлд ихэд энэ бид нар Оросын холбооны усаас ирээдсэн манай одоо голц оюутнууд ба шүү дээ. Оросын холбооны улс орж исэн. Тэр хүмүүс маань нилээн ирчихсэн тэдэндээ бараг 10 тонгийн өмнөөс одоо зарсан. За, төрүүчийн одоо Бямгарыгийн өглөөний 6 цаг баха. Өглөөний 6 цаг хүртэл одоо орж ирээрээ. 28-ны 6 цаг. Тий. А тэрнээс хойш бол энэ нэг Алтан булгын хилийг бол хаан шүү гэдгээ бол зарлцсан. А ер нь улсууд бол ороод ирсэн юм шиг байна. Ингээд энэ ус үлэх. Одоо бол ер нь тэр хөдөлгөөн бол альч бомтар бол байхгүй. Нэгдэг. Ача тэврийх бол тэр бол явдгаараа явж байгаа. Худалдаа 8 тэр эдийн засгийн холбоо хэлхэний юмнууд бол явдгаараа явж байгаа.
Казахстан байгаа иргэд авч, тээврээр авч болтгүй мөн гэсэн асуулт байсан. Тэгээ Казахстан байгаа иргэд бол нэлээд ирсэн л дээ. Оросын холбооны улсын нутгаар дамжаад нэлээд ирсэн. Ер нь тэр ирдсэн улсууд бол ороод ирсэн байгаа. Нийтдээ 1300-аад иргэн байгаа гэж манай Баян Улгийн аймгийн онцгой комиссаас бидэнд мэдээлгэж чад эндээс нэлээд ирсэн. Хамгийн бэрхшээлтэй нь бол Оросын холбооны улс дамжин өнгөрүүлэх боломжгүй гэдгийг болов зарлцсан хилээ атсан. Тийм учраас яг төрүүлээд нэг Оросын холбооны улсад ирдсэн байсан иргэд маань бол харин ингээд бомтуудаар орж ирээд хамгийн сүүлд ихэд энэ Алтан булгын бомбоор 28-ны өглөө 6 цаг гээд ороод ирсэн байна. Ашгүй Индонезиад тэмцээнд оролцсон хүмүүс өнөөдөр аваад ирлээ тийм ээ? Тийм тэрний хэдэн насан туршийн хүмүүс. Тийм дараа одоо миний нэрдээ ч яаж юу бичээлээсэн. Тэгээд тэр ягаад ч одоо энэ ийм эгцэгтэй үед одоо явцсан ягаа тэр октоодыг тэр хүмүүсүүдийг аваа явцсан. Тэгээд энэ юмнуудаа сайн тооцоогүй юм л. Уг нь бол 27-нд ирэх ёстой улс очинд амжилгүй байвчаад нөгөө Индонезиас ирээгүй болсон. Өчигдөр би асуухад бол ирээгүй байх гэсэн харин өнөөдөр нөгөө хүүхдүүд чинь юугаар дамжсараад Японд төрөөд ирж сая Японы нислэгт орсон гэж байна. Би нэг асуулт асуухгүй болохгүй. Та хүүгээ бас энэ онцоор аваад ирсэн үү? Яаж авчирсан? Өдөр чи ихт. Аа чи дот 20 тонног юм шүү дээ. Америк сурд хөгчүүд ээ. Бас мөн одоо хичээл наагдсан. Дотор орноос нь гаргацсан тэгээр нэст ингээд дамжиж өртөөчлж явсаар явсаар явсараад тэр нөгөө Берлин Москвагийн онцоор бүрээд ирсэн. Тэр чи болвол юу шүү дээ. Суудлагт ирсэн шүү дээ. 250-60 хүргээд өрөөд ирэх онцонд бол тэр өдөр 231 л ирсэн. Тийм учраас тэр бол өөрийнхөө л одоо тэр шугамар хөдөлсөөрөө гол ороод ирсэн. Ер нь тэгэл Монгол улсын иргэн хинчгэл ирэн шүү дээ. Тийм ер нь одоо бид нар тийм зарчим тавьсан шүү дээ. Монгол улсын иргэдэл авъя гэсэн шүү дээ. Тэр дараагийн хүүхдүүд цэргийн хүүхдүүд хамаахгүй. Тэр боломж нь байгаа бол суудл байгаа бол авъя л иргэд. Харин нэг зүйл хатуу тэрэн дээр бол харин хяналтаа бүх тавих хэвээр. Хүнийг явах хэвээр хүний урдуур орж асуулаад орж ирсэн үгүй юу гэдэг дээр харин одоо энэ манай сэтгүүлчид энэ 90 сурвалжлагынхаа сайн ажиллах хэрэгтэй. А тэгээгүй мөнгө төлөөд ингээд ороод ирсэн бол тэнтэй ярих юм бол байхгүй. Өнөөдөр бас нэг мэдээлэл хараа төрөө тэмцгэллээ. Үнэхээр одоо их орон дээр ирээд ирсэн иргэд маань тусгаарлалтанд байсан хугацааныхаа төлбөрөө төлөхгүй байна гэдэг мэдээлэл. Авнаа. Тийм нэг хэсгээс нь авчаа нөгөө хэсгээс нь авахгүй байх гэж бол байхгүй. Аав нь тэрийг бол нэг 20 төний нэр байгаа юм байлээ. Өнөөдөр би анхаарал гэсэн. Төлбөрөө төлөхгүй бол одоо зарлнаа. Тэрнээс ч илүү хүн тусч магадгүй шүү гэдгийг бол өнөөдөр сая шуурхай штабдаар ярьсан. Бүгдээс нь авна. Одоо яг тусгаарлах боломж нь юу нэхэр вэ? Төр хувийн хэмжлэг түншил гэдэг юмыг бид нар маш их ярьдаг, байнга ярьдаг тийм ээ. Мэдээж энэ хүнд цаг төр ганцаараас хөдлөхөөс илүүдээр хувийн хэмжлэгийн дэмжих боломжийг юу нэхэр одоо боломж юу нэхэр вэ? Ер нь хувийн хэмжлэг гэхдээ Монголын ард түмэн энэ маш сайн дэмжиж штэ. Ер нь тэгэл засгийн газар улсын онцгой комиссаас ямар л шийдвэр гаргана тэрийг бүгдэрэг ёсчлон хүндэтгэн дагаж биелүүлж байна. Тийм учраас өнөөдөр хүртэл Монгол улсын хувьд бол дотоосоо энэ өвчин тархаагүй ш, гарч ирээгүй ш, дандаа зөөвөрлөгдөж орж ирлээ. Энэ бол ерөөсөө хүчээ нэгтгэсний үр дүнд, тэгээ хамтын ажиллагааны үр дүнд энэ тэрний л үр дүн юм байна. Хувь хэмжлэх сайн дэмжиж байна. Бүх талаараа дэмжиж байна. Ойлгож байна. Энэ хэрвээ ороод ирэх юм бол энэ чинь Монголын ард түмэнд бол үнэхээр аюултай шүү. Юу үйлдвэрлэл явуулах хувийн хөвшлийг хөгжүүлэх төр асуудал байхгүй шүү дээ. Тийм учраас энийг оруулаад ирэхгүй төлөө, урьдчилан сэргийлэхин төлөө, оруулаад ороод ирсэн төрхөн эмчилгээний төлөө бүгдээрээ санал нэгдээд ингээд ханд өргөөл надтайш ерөөсөл би бол одоо ер нь баг заримт нь уулзах чадахгүй шүү дээ. Тэ одоо одоогийн байдлаар ихэд улсын онцгой комисс ихэд 3 тэрбум илүү төгрөгний төрөг эд материалын хандвыг өргөчөөд ингээд байж. Энэ бол үнэхээр одоо дэмжиж байгаа учраас л тий. Дараагийн хэсэгт хоёулаа энэ хандив мөнгө юунд зарцуулж байгаа тохиолдлоо бас яригэж бодож байна. Яг өнөөдрийн байдлаар бид нар иргэдэд тусгаарлах, хяналтанд байлгах тэр нөөц ер нь хэр бэлдсэн гэж тайлхав. Одоо бид дахиад хичнээн хүм хүлээх нөөц бидэнд байна. За тэр талын судалгаа бол бүрэн гарцсан боломж бол байгаа. Одоо эн чинь нэг үе бодох юм бол ингээд буудлууч гэсэн манад байрлуул гэдээ ингээд хүрээд ирдэг болцсон ба шүү дээ. Их олон соёлын газар зочд буудлууд ерөөсөө энэ дээр бол ашиглаа. Яг тэр одоо хоногийн 51 хүн 50,000 төгрөг гэж байгаа. Тэр зардлаараа байлгая гэдээ ингээд. Тэн талаар бол байр сааны хувьд ер нь хангалттай гэж одоо бид үзэж байгаа. За тэгээд цаг дулаар чинь бүр одоо байдал амаргүй болох юм бол
нөгөө хэрийн юм л энэ төрөд илгэн шүү дээ. Тэр талаас нь бол ер нь бүхтлийн бэлтгэл хангагдсан, тооцоологдсон. Тэр одоо нэг айхтар айхын байхгүй. Хөл хорой хязгаарлалт өндөржүүлсэн бэлэн байдал гэдэг дээр иргэдийн маань ойлголт ер нь ямар хэмжээнд байна гэж тайлбарлах уу? Өнөөдөр бид нар өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг болжлог бол хоёроос дээш хүн битгээ цуглаа гэдэг хатал оо бар эстрад гэдэг юм уу тийм ээ одоо ажиллаж байна. Эргээлтийн хүмүүс бөөнөрөө цугласан байна. Гудамж талбай явж байгаа усуудын маань маск зүүх нь бас тийм ээ сэтгэл намарч үгүй мэр маскгүй усууд шаргаддаг боллоо. Сүүлийн үе жоохон солих гэдэг шүү нэрэ. Маск зүүдэг усуудын тоо цөөрөөд байна гэж юм. За тэгээд ингээд маска зүүгээд ингээд шаарлаг тавихаар чинь нэмэлгийн газар очролоод нэг номер авах гээд ингээд бөөнөр ирсэн уусуудаар халууны нүцг гэхэд уцаарлаг болж гээд гэж юм одоо сүртэй юм гээд ингээд болж гээд тэгэхээр ерөнхийдөө бол жаахан тайвшрах гээд ер нь манай гайгүй юм байна гэдэг нэг тийм байдал тэр чинь гаргахаад байгаа гин шинж шүү дээ тийм ээ. Тийм учраас тайвшрах бол ер нь бол байхгүй шүү. Ер нь тайвшрах өчүү хүнч тийм шалтгаан бол байхгүй. Энэ байдал ийм айхтар болоод байна шүү. Тэр ганцхан жишээ хэлэхэд тэр Ватиканд одоо хэд сарын өмнө шахваха ганц хүн гарсан. Тэгээд тэр чинь зүгээр дорн барьж яваад зүгээр бараг л одоо консервлахаас наагур юм болоод ингээл вакуумтаал ингээл одоо тусгаарлал харуул хяналт гаргаал ингээд байсан чил гинт гинт дөрв болоод гараад ирсэн. Өнөөдөр 7 болсон юм чинь. Тэр яаж халдварлаад байгаа юм бэ тэрийг өнөөдөр хүртэл гайхаад ингээд байж шүү. Тийм учраас ерөөсөө санаа зовох юу амарх тийм шалтгаан бол ерөөсөө байхгүй. Ерөөсөө байхгүй. Тийм учраас ерөөсөө л улам сонор сэрэмжээ нэмэх хэрэгтэй. Хариуцлага, сонор сэрэмжээ, эмэгцэгцээ, эвнэгдлээ урд урдынхаа сэлүүл тэгж ийж л энэ айхтар аюултай тахлын ард бол гарч чаднаа л гэж бодож байгаа. Ийм чимэлгийн ажилтнууд улсын онцгой комисс бас мэрэгжлийн хяналт гээл зооны өвчин судлах ингээл маш их ачаалттай байна л да. Тэдэрт маань ер нь боломж нь ер нь хэр байна. Тэдний ха цалин үсэг бид өгч чадчихна уу? За ер нь бол энэ улсууд их сайн ажиллаж байна. Энэ онцгой комисс цагдаа хилийн зэрэг тийм ээ энэ одоо зам тээврийн яамныхын нисэх баг энэ автийн байцаагч нар манай одоо мэрэгжлийн хяналт эрүүл мэнд за ер нь тэгээд энэ бүгдээрээ бүгдээрээ сайн ажиллаж байна. Манай энэ штаб дээр шуурхай штаб гэдээ байгуулагдсан шүү дээ. Улсын онцгой комиссын шуурхай штаб дашхам хүн ажиллаж байна. Өдөр шөнөгүй ажиллаж байна. Маш богино богино хугацаанд шийдвэр гаргаад ингээд зохицуулт хийгээд ингээд явж байна. Жижиг гэхгүй асуудлуудыг тэнд тийм шийдээ шийдээд ингээд явж байна. Улсын онцгой комисс бол одоо дандаа хуралдаад байхгүй шүү дээ, тийм ээ. Энэ хооронд ажлыг нугалж байгаа эсвэл бол тэр шуурхай штаб байна. За ер нь бол маш сайн ажиллаж байгаа. Энэ улсуудтай бол ярих юм байхгүй. Харин одоо тэдэнд одоо урамшуулах тэр илүү цагийн хөлс юмнууд шийдвэр гарсан. Гэтэ тийм хангалттай биш л гэж бодож байгаа. Би ч гэсэн энэ талаар бодож л байна. Энэ хандвас ирсэн хөрөнгөөс тодорхой хэмжээгээр бас энэ яг тэргүүн игнэнт одоо хамгийн өндөр хэрэгцэлтэй нөхцөлд ажиллаж байгаа төрийн албан хаагчтайгаа бас одоогийнхоосоо илүү бодох хэрэгтэй л гэж бодож байна. Ер нь би түрүү ярьсан хөл хорой гэдэг юмыг бид нэг хэрэг ойлгоход авах шиг байна вэ? Халдвар тархалт контактууд ингээл үүсэл яаж хөл хорой ер нь бид нар ч ингэсэн шүү дээ. Гамшигын одоо нэг хуулиар бол гамшигын эсрэг хуулиар бол эхлээд бол өдөр тутмын бэлэн байдал гэдэг юм зэрэг л байгаа. Тэгээд өндөржүүлсэн гэж байгаа юм. Тэгээд бүх нийтийн бэлэн байдлыг дараагийнх руу шилжин. За тэгээд цааш явна. Тэгээд онцгой гэдэг онцгой байдлын төргээд ингээ явах. Энэ өндөржүүлсэн бэлэн байдлын энэ дэглэмийн үед бол ийм ийм арга хэмжээ авна гэдэг нь бол хуулийн дээр бүр тодорхой тусцсан. Тэрэн дотор хөл хорой тогтооно гэсэн бас залт байгаа. Гэхдээ өндөржүүлсэн бэлэн байдалд одоо бид нэ энэ дэглэмэд шилжихтэй, энийг хэрэгжүүлэхтэй хэсэгчлсэн байдлаар үе шатаагаар гэдэг юугаа заасан учраас одоогор хөл хорой тогтоогоогүй байгаа. Яг үе үе бид нэ аймагуудын хооронд гэдэг юм Улаанбаатар аймагуудын хооронд хөдөлгөөнийг тодорхой хугацаагаар зогсоож байгаа, хязгаарлаж байгаа. Гэхдээ энэ бол хөл хорой биш шүү дээ. Хөл хорой тогтооно гэдэг юм бол энэ зарим оронд болж байгаа шиг л ийм юм болно гэсэн. Гэрээс гарч болохгүй. Зөвхөн аптек руу нэг богино хугацаатай гарч болно. Хүнсний дэлгүүр рүү одоо 3 хоногта нэг чуда харна. Бусад үед гэрээс гарч болохгүй. Одоо Оросын холбооны улс бол тийм дэглэм тогтоочлаа шүү дээ. Гэхдээ бай эсвэл гарч яваад 3 жил үлээ 5 жилийн хугацаагаар шоронцоо. Энийх сонголтыг гээд ингэж шүү дээ. За ийм байдал бол одоо Монголд бол харахан бий болоогүй байна л да тийм үү? Ерөнхийдөө уриалга гаргасан тэр уриалгынхаа 7-р 6-р зүйл заалт дээр байсан баха. Одоо шуурхай хороо байгуулж ажиллах хэрэгтэй, комисс байгуулж ажиллах хэрэгтэй байна гэсэн. Би болохоор энэ шуурхай штабыг бас гэж ойлгоно. Тэр дээд
хэрэгтэй төвшөндөө юм шиг үл. Тийм юм бидэнд хэрэгтэй юу ер нь. Яг эрсдлээ бид яаж тооцож, судалгаагаа яаж хийж байна? Тийм ээ бид нар энэ тэгээд яг өнөөдөр ихээр ингээд одоо гайгүй баха гэж бодох тооцох бол ерөөсө хэцүү. Ер нь амаргүй болон шүү гэдэг ийм байдлаасаа тэр талаасаа энэ бэлэн байдлаа л хангах хэрэгтэй. Бүх талын бэлэн байдлыг л хангах хэрэгтэй байна. Тийм учраас бол тэр энэ клигчийн тэр урайлга заасан тэр зүйл зөвтэй. Тийм зөв. За миний өнөөдөр зочин Монгол улсын шадар сайд улсын салбарын комиссийн дарга Үлзэс Яхны төвшин байгаа. Бид ярилцлага хэд ормын дараа үргэлжлүүлье. Мэдээж хэрэг энэ цаг хугацаанд маш их төсөв хөрөнгө зарцуулж байгаа. Олон нийтийн дэмжид тулсан хандивч гэсэн их байгаа. Энэ дээр яаж хяналт тавьж байгаа, юун зарцуулж байгаа юм бэ гэдгээр хэд ормын дараа ярилцъя. Тау, ару, хор, уч, дучин хувийн хямдрал. Түшгийн оройхоо сайхны Beauty Free-гээс 7-8 замдрагт дэлгүүрийн нэг дагуурт.